Монгол улсын үндсэн хуулийн 16-гийн 2-д Монгол улсын иргэн эрүүл аюулгүй орчинд амьдрах, орчны бохирдол байгалийн тэнцэл алдагдахаас хамгаалуулах эрхтэй гэж заасан байдаг. Мөн байгаль орчныг хамгаалах тухай хуулийн 5 дугаар зүйлд төр нь хүний эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг хангах зорилгоор байгаль орчинд хортой нөлөөллөөс болон байгаль орчны тэнцэл алдагдахаас сэргийлэн хамгаалах чиг үүрэг хэрэгжүүлнэ гэж заажээ. Хэдий хууль эрх зүйн орчинд эрүүл аюулгүй орчинд амьдрах хэрэгтэй гэж заасан ч жилээс жилд нэмэгдсээр байгаа их хэмжээний хог хаягдлын улмаас газрын хөрс, ус агаар бохирдож, халдвар төвчин гарах нөхцөлийг бүрдүүлэн хүний эрүүл мэндийг хүрээлэн буй орчинд сөргөөр нөлөөлөх болоод байгаамаа. Өнөөдөр хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хог хаягдлын тухай хууль нь нийгмийн эдийн засгийн хурдастай өөрчлөлтөөс шалтгаалж хог хаягдлаас үүдэлтэй тухайн харилцааг бүрэн зохицуулж чадахгүй байна. 2009 онд улсын хэмжээнд 840 мянган тонн хог хаягдал үүсч байсан бол 2013 онд энэ тоо 2.4 сая тонн болж нэмэгджээ. Нийт хог хаягдлын 82%-ийг дахин боловсруулах боломжтой, үлдсэн 18%-ийг дахин ашиглах боломжгүй хог хаягдал эзэлж байгаамаа. Дахин боловсруулах боломжтой хог хаягдлыг дахин боловсруулаагүй ландфиллийн технологи буюу газрын хөрсөнд болж устгаж байгаа нь байгаль орчныг их хэмжээгээр бохирдуулж хүний эрүүл мэндэд бодиттой аюул учруулах хэмжээнд хүрчээ. Монгол улсын их хурлын гишүүн Ц.Оюунгэрэл санаачлан улсын их хурлын гишүүн бол нарын гишүүдтэй хамтран хог хаягдлын тухай хуулийн шинэчилсэн найруулгын төслийг улсын их хурлын хаврын чуулганаар хэлэлцүүлэхээр бэлтгэж байгаа юм. Энэхүү хуулийн төсөлд торгиохон иргэн аж ахуйн нэгжүүдээс санал авах ажлыг өнгөрсөн 7 хоногт зохион байгууллаа. Эмнэлгийн хог хаягдал аюултай хог хаягдал тооцогддог. Үүсч болох эрсдлийг тооцох боломжгүй учраас ариутгал халдваргүйжүүлэлтийг стандартын дагуу хийж зориултын байгууламж ашиглан устгах учиртай. Багнуур дүүргийн эрүүл мэндийн төв 2009 оны хүртэл зориултын байгууламжид эмнэлгийн хог хаягдлыг устгадаг байжээ. Гэтэл олон жилийн турш ашиглагдж ирсэн тус байгууламжийн шугам хоолой лагаар дүүрсний улмаас дахин ашиглах боломжгүй болжээ. Энэхүү нөхцөл байдлаас шалтгаалan эмнэлгийн хог хаягдлыг зориултын дагуу устгах чадахгүй байгааг эмнэлгийн удирдлагууд улсын хурлын гишүүн Оюунгэрэлд уламжилж байна. Шингэн хог хаягдлын хувьд бол үнэхээр асуудалтай байна. Манайх бол халдвартын тусгай бэгттэй. Гол нь тэр халдвартай хүмүүсийн шингэн хог хаягдлыг тэр уурын юугаар ариутгадаг юм систем байсан. Энэ нь одоо ажиллагаагүй болоод. Тэг ер нь бол одоо жишээлбэл одоо яг өнөөдрийн тохиолдол гэхэд манай бомбтой хүн байгаа шүү дээ. Бомбтой хүн маань чад тусгаарлагдаад хэвтэж байгаа. Тэр хүний маань бас л шингэн хог хаягдл бол бас тэрүүгээр л ингээл явж байгаа гэх тээ. Хоёрдугаар тийм шүү дээ. Бохор устгагч хүн маань бохор хаягдлаа тусгай хог хаягдлаа суглуулж шатаагчд авчдаг гэдэг гэсэн шатаагчд авчдаг. Манайд энэ хойно уурын. Энэ бол тэгтээ бас нөгөө яг эрүүл мэндийн яамнаас тавьж байгаа нийтлэг тэр шаардлагыг бол хангахгүй юутай л юм байна. Тэр бол мэдээ шатаан гэдэг маань агаар орчныг бохирдуулна, тэр хуурчны маш юутай тийм тэгж байгаа. Тэгээд тэрнээс гадна бид нар чинь нөгөө дүүргийн шатаач юм уу даралт төсөл хуурчны нөгөөх даралтгүй шатаагч нөгөө утаа маргаараа гарна тэр. Тэгээд дээрэс нь энэ бол ердөөсө ганцхан манад байгаа юу штэ. Дүүргийн хэмжээнд байгаа нийт шүдний эмнэлгүүд, хувийн эмнэлгүүд тэр юунуудаас бас тусгай хог хаягдлууд гарна соёлол эднэр. Бүгд манад гэрээтэй. Бид нартэй гэрээ байгуулад танад дээр одоо гэрээтэй хэдэн байгууллага одоо манад дээр ч одоо за одоо надтай яг 15 онд одоо гэрээ байгуулад байгаа 6 газар байна. За. Тий. Одоо өрхийн эмнэлгүүд байна, 4 өрхийн эмнэлгүүд байна, дээрээс нь шүдний эмнэлгүүд байна. Тэгээ хувийн бас нэг ортой эмнэлэг байгаа ингээд нийтдээ одоо ер нь бол 9 газар байдаг. Эдгээрээс нэг 7 тий одоохондоо байгуулчихсан. 2013 онд Багнуур дүүргийн эрүүл мэндийн төсөв 391 сая төгрөг байсан бол 2014 онд 319 сая төгрөг болон буурсан бол энэ онд 324 сая төгрөг хуваарлагдж иржээ. Өөрөөр хэлбэл эмнэлгийн төсөв хөрөнгийг жилээс жилд танаж байгаа нь эмнэлгээс гардаг хог хаягдлыг стандартын дагуу устгах боломжгүй болгож байна. Эмнэлгийн хог хаягдлыг стандартын дагуу устгах тусгай байгууламж бүхий уурын системийг засварлах хөрөнгө санхүүгийн улмаас багнуурчдын хувьд ихээхэн эрсдэл үүсгэж болзошгүй байгаа. Өнөөдөр тус дүүргийн эрүүл мэндийн төвийн ажилчид гарааргаар ариутгал халдваргүйжүүлэлт хийж байгаатай улсын хурлын гишүүн Оюунгэрэл газар дээр нь танилцлаа.
эмнэлгийн хоо хаягдал нь мистаслын шингэн зүү тариур гэх мэтчлэн олон төрлийн хоо хаягдал гардаг учраас заавал ариутгал халдваргүй зүйлд хийж байж устгах учиртай гэнэ. Мөн эмнэлгийн өвчнүүдийн хүнжилгуудас эдгээртэй байн харьцаж байдаг эмч мэргэжлүүдийн хувцас сэргийллийг өдөр тутам стандартын дагуу ариутгал халдваргүй зүйлд хийх шаардлагатай байдаг байна. Гэтэл эрүүл мэндийн төвийн угаалга ариутгал халдваргүй зүйлх байдал өнгөрсөн 100-ны ихэнд хэрэглэж байсан шиг гар аргаар явагдаж байгаа нь анхаарал татаж байлаа. 120 градусын өндөр халууны даралтаар энэ маань ариутгадаг байхгүй юу? 110-аас 120 градус. Тэгсэн чинь одоо тэрнийхээ нөгөө өөрөөр ингэ гарах тийм хаягдлын маань байхгүй. Битүүрч нөгөө зэвэндээ идэдээд битүүрчж байгаа байхгүй юу? Тийм болохоор нөгөөх маань ямар ч боломж байхгүй ажил. Тэгэхээр зөв одоо дахиад халуун ус ийшээ оруулах Улмын хамгааллын хувьд ажиллах ямар ч боломжгүй болж байгаа. Тэгэхээр зэрэг ариутгалын ийм камер одоо шинээр л одоо тэгээд та нар ариутгалын камер байхгүй. Халдвартаас ирсэн хувцснуудаа яг яаж хүлээж авч байна? Яаж ариутгаж байна? За одоо тэргээ та тайлбарлаа. Одоо манайх бол 11 сарын 15-наас хойш одоо дан пицгийн аргаар ариутгаж байгаа. Пицгийн арга гэдэг маань холор севт 1.5% холор севтийн уусамдаар шүршиж ариутгаж байгаа. Одоо энэ камер дотор ингээд үлгэр байж байгаа. Үлгүүрэндээ бүгдийг ингээд энэ камер дотор юм тавьчихсан байна. Тавьдаг юм байна. Тий. Үлгэр байдаг. Үлгүүрэндээ ингээд нэг бүрчлэн ингээд үлгөөд одоо ингээд шүршиж гараа шүршиж явдаг. Ямар машинаар шүршиж? Нөгөө автомат байгаа. Тэгээд шүршгэд тэр одоо бүх үнцэд хүрч байна одоо тэр батраас өгөөд пицгийн арга бол 100% биш л дээ. Тий. 75% гэж үздэг юм. Одоо тэр шүрсэн зүйлээ та нар хатаахгүйгээр угаалганд өгч нь хатааж угаалганд гэж байна. Яаж хатааж байна? Одоо энэ дотор л ингэж хатна. Өөр арга яг харин татах юм байх юм байрлаараа л одоо тэгээ өрөөндөө ууршаад бид тэр одоо нэг үндсэндээ байх одоо гэж байна. Хог хаягдлын тухай хуулийн шинэчилсэн найруулгын төсөлд эмнэлгийн хог хаягдлыг стандартын дагуу устгах талаар нарийн зохицуулалт хийхээр болсон байна. Тухайлбал эмнэлгийн хог хаягдлыг устгах сэгийг орон нутгаас тогтоох, дээр нь тухайн аюултай хог хаягдал устж булшилсан газрын тухай мэдээллийн санг бүрдүүлэх тухай заахаар болсон байна. Энэ нь ирээдүйд үүсч болох эрсдлээс урьдчилан сэргийлэхэд чухал нөлөө үзүүлнэ гэж тооцжээ. Улсын хурлын гишүүн Оюунгэрэл эрүүл мэндийн төвд шаардлагатай байгаа угаалгын машин болон бусад шугам хоолой шинжилгээ асуудлыг эрүүл мэндийн яамд уламжилж шийдвэрлэхээр болсон юм. Эхний ээлжинд шугам хоолойг шинжилгээд шаардлагатай байгаа 280 гаруй сая төгрөгийг ойрын хугацаанд шийдвэрлэж өгнө гэдгийг эрүүл мэндийн төвийн удирдлагуудад мэдгдлээ. Үүний дараа улсын хурлын гишүүн Оюунгэрэл Багнуур дүүргийн хог хаягдлыг цэвэрлэх, цуглуулах, тээвэрлэн устгах үүрэг хүлээдэг нийслэлийн өмчит автожим үйлдвэрийн газрын үйл ажиллагаатай танилцсан юм. Автожим нийслэлийн өмчит үйлдвэрийн газар 60 гаруй ажилтан албан хаагчдтайгаар Багнуур дүүргийн хог хаягдлыг цэвэрлэж тээвэрлэдэг байна. Дүүргийн хэмжээнд хог хаягдлыг цэвэрлэх, цуглуулах ажилд зохион байгуулалтын олон ажлыг эхлүүлжээ. Тухайлбал орон сууцны иргэдийн хог хаягдлыг хогийн пүнкерт төвлөрүүлэх хуучин аргаас татгалзсан байна. Хогийн пүнкер төвлөрсөн хог хаягдлыг нохоо шувуу зарим тохиолдолд орон гэргүй хүмүүс онгочиж тухайн орчинд ихээхэн бохирдол үүсгэдэг байна. Харин автожим нийслэлийн өмчит үйлдвэрийн газраас цаг тутамд хогийн тусгай цэг төвлөрүүлэн ачаах үйл ажиллагааг эхлүүлснээр оршин суугчдын эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг хангахаас гадна хог хаягдлын ачигчдын ажлыг хөнгөвжүүлж чаджээ. Хэдийгээр хог хаягдлыг цэвэрлэх, цуглуулах, ачиж тээвэрлэх зохион байгуулалтын ажил эхлүүлсэн үр дүнтэй байгаа ч дахин боловсруулах, хог хаягдлын цэг байгуулах болон аюултай хог хаягдлыг хэрхэн хаана устгах талаар тодорхой мэдлэг мэдээлэлгүй байгаа автожим үйлдвэрийн газрын ажилчид хэлж байна. Хог хаягдлын тухай хуулийн шинэчилсэн найруулгын төсөлдөх хог хаягдлыг цэвэрлэх, цуглуулах, тээвэрлэх үйл ажиллагаа эрхэлж байгаа төрийн байгууллагуудын эрх үүргийг наривчлан заахаар тусгаснаа хуулийн төслийг санаачлагч танилцуулсан юм а. Үйлдвэрлэлийн хог хаягдал гэдгийг ер нь одоо цаашдаа яах юм? Ахын хог хаягдал, үйлдвэрлэлийн хог хаягдал хоёр тустай байх хэрэгтэй бол цэгийн асуудал гарч ирнэ. Тэгээд тэрнийг одоо яаж авч явах вэ гэдэг асуудал. Цаашдаа шингэн хог хаягдлын кемийн гаралтай гэдэг юм уу? Энэ нөгөө эмнэлгийн гаралтай хог хаягдлуудыг одоо хаана ямар бас хэлбэрээр яаж устгах юм? Ямар байгуул хариуцах юм гэдэг юм уу? Ийм юмнууд хуулинд их сайн тодруулж өгөхгүй бол бас тодорхойгүй бас бид ер нь очиод оролцоод бидний эрх мэдэл хөрөхгүй юм зөндөл байна л да. Тий. Энгийн хог хаягдал дотор юу орж байгаа вэ гэхээр одоо ахын хог хаягдал орж байгаа. Дээр нь барилгын хог хаягдал орж байгаа. Дээр нь одоо үер одоо янз янзын байгалийн гамшиг янз бүрийн байдлаас ингээл салхи шуурга энтрээс үүссэн хог хаягдлууд байна шүү дээ. Энэ хог хаягдлууд чинь бүгд энгийн хог хаягдалд оролцоод тэгээ энэ хог хаягдлуудыг зохион байгуулах газар нь одоо танай оглого байхаар ингэж хуулинд бол орж байгаа. Дээр нь
хог хаягдлын төвлөрүүлж хадгалах цэгийг орон нутаг тогтоохоор оруулж өгч байгаа. Орон нутгийн бүр иргэдийн хурал. Тэгээ иргэдийн хурал нь энэ цэг дээр энгийн хог хаягдлаа хайна, энэ цэг дээр үйлдвэрийн хог хаягдлаа хайна, энэ цэг дээр эмнэлгийн хог хаягдлаа хайна гэдгийг нь тэрийг орон нутгад тогтоож өгөхөөр ингэж оруулж байгаа. Тэгээ шингэн хог хаягдлын тэр гэдэг нь бүгд орон нутгаас газраа авахаар ингэж хийж байгаа. Ягаад бүх хог хаягдлын газрын зураг гэж хуулийн дээр бол оруулж ирж байгаа. Хаана ямар хог булагдсан бэ гэдгийг хугацаагүйгээр хадгалах тийм газрын зурагтай байх ёстой гэсэн ийм шаардлагыг бол тавьж хуулинд оруулж өгж байгаа. Яг тийм бол энэ дор аюултай хог хаягдал байгаа шүү гэдгийг 10 жил санджааснаа 11 дэх жилээс мартцсан байж тэр нэг хүн барилга барихад тэр барилгад амьдарсан бүх хүн хор тавдар тусаад унж магадгүй шүү дээ. Тийм аюул үүсдэг учраас хортой хог хаягдал, аюултай хог хаягдал ер нь нийтийн хог хаягдал хаягдсан цэгүүдийг бол байнга ингээ газрын зураг дээр олон жилээр хадгалах ийм шаардлагатай байдаг юм байна. Аливаа нэгэн хог хаягдал цуглуулдаг, хайдаг, булшилдаг, гаргадаг бүх цэг дээр энэ давхир хүлээж авах, давхирыг ялгах, ангилах ийм үйл ажиллагаа заавал явагдана гэсэн маягтай заалтаа. Хуулийн түүхийд бол ерөнхийдөө тээвэрлэгч байгууллагууд ирж байна гэсэн үг үү? Аль алин дээр нь явж байгаа. Бид нар бүх үе шатан дээр нь тавьж өгч байгаа. Бүр анхны үйлдвэрлэгчээс ахуулаад тавьж өгч байгаа. Тэгэхээр үйлдвэрлэгчид өөрийнхөө сав баглаа бодлыг буцааж авах хэмжээний юутай байна. Хэрвээ өөрөө буцааж авах нэгж ажиллаж чадахгүй бол дундаа хэд хэдэн байгууллагууд нийлээд дундаа тийм зүйлийг ажиллаж болно энэ төргээд янз янзын тийм залтууд бол орж ирж байгаа. Хог хаягдлын тухай хуулийн шинэчилсэн найруулгын төсөлд хог хаягдлыг зөвхөн тусгай зөвшөөрөл бүхэн аж ахуйн нэгжээр тээвэрхийлгэх, хогны төлбөр хураамж авах асуудлыг цахилгааны төлбөртэй нэгтгэн авах асуудлыг оруулж өгөхөр болжээ. Өөрөөр хэлбэл хог хаягдал үүсгэсэн бүхэн заавал төлбөр хураамж төлж явах учиртайг хуулийн төсөлд тусгахаар төлөвлөсөн байна. Дэлхийн улс орнууд хог хаягдлыг газрын хөрсөнд болж устгах аргаас татгалзах болжээ. Монгол улс ч гэсэн үндсэн хуулиар хамгаалагдсан хүний эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг баталгаажуулах, байгаль орчинд үзүүлэх хортой нөлөөллийг багасгах, урьдчилан сэргийлэх, иргэдийн байгаль орчны боловсролыг нэмэгдүүлэх, хог хаягдлыг багасгах, дахин ашиглах боловсруулах харилцааг бүрэн зохицуулсан эрх зүйн орчныг бүрдүүлэхээр хог хаягдлын тухай шинэчилсэн найруулгын төслийг боловсруулж байгаа гэдгийг улсын хурлын гишүүн Ц.Оюунгэрэл мэдгдсэн юм а. Энгийн болон үйлдвэр ахуйн гаралтай олон нэр төрлийн хортой аюултай хог хаягдлыг хаягах, зайлуулах журам нэг байсныг хог хаягдлын тухай хуулийн шинэчилсэн найруулгын төсөлд тус нь байхаар журмалжээ. Ингэснээр байгаль орчинд үзүүлэх сөрөг нөлөөллийг багасгах, хог хаягдлыг дахин ашиглах, боловсруулахад төхөн болно гэж үзэж байна. Тухайлбал өнөөдөр Монгол улсын хэмжээнд замын хөдөлгөөнд оролцож байгаа 600 орчим мянган тээврийн хэрэгсэл жилд 2 удаа хөдөлгөөрийн тосыг сольж байгаа юм. Нэг тээврийн хэрэгслийг хөдөлгөөрийн тосыг 4 литр гэж тооцвол жил бүр 4.8 сая литр хөдөлгөөрийн тос өнөөдөр газрын хөрсөнд болж устгахаар байна. Мөн уул уурхад ашиглагдж байгаа хүнд даацсан ачааны автомашин, гал тэрэг гихчлэн ихээхэн хэмжээний тос Монголын хөрсөнд болж шилжихаар байна. Тэгвэл байгальд аюултай хог хаягдал тооцогдож байгаа энэхүү хог хаягдлыг дахин боловсруулах Монгол улсын анхны үйлдвэр багхангаа дүүрэгт үйл ажиллагаа явуулж байна. Алтан оршихуй групп компани энэхүү үйлдвэр нь өнгөрсөн оны 4-р сараас үйл ажиллагаанд чигдэрчээ. Хоногт 2-3 тонн дизель түлш үйлдвэрлэх хүчин чадалтай энэ үйлдвэр байгаль орчинд ээлтэй технологиг нутагшуулжээ. Сардан 90-100 кг хүртэлх тонн дизель түлш үйлдвэрлэхэд цехээс 1 кг хаягдал гардаггүй байна. Дээр нь аюултай хог хаягдлыг дахин боловсруулсан эцсийн бүтээгдэхүүн импортын түлштэй харьцуулах чанарын хувьд өндөр үзүүлэлттэй байгаа гинэ. Одоо импортоос орж ирж байгаа дизелийн түлшүүч нь болохоор дизелийн түлшийг харьцуулах судалгаа хийхэд бол бидний түлшин дээр болохоор хөхрийн агуулмж маш бага байгаа. Тэгээд цитаныхын тоо өндөр гардгийг. Тэгээд хүчил төрөгчийн агуулмж өндөр гэсэн судалгааны дүн гараад байгаа. За энэ нь болохоор аливаа нэг мотор хөдөлгүүрт болохоор сайнаар нөлөөлөхөөс гадна шаталтын үед ингэж сайнаар нөлөөлөхөөс гадна дээрээс нь түлшний зарцуулалт бол машины хүчин чадалт нөлөөлөхөөс ийм түлшил байгаад байна. Тий. Одоо нэг гаргасан тосоо яаж хаана бодлон бол? Одоо манай гаргасан бүтээгдэхүүнийг маань одоо уул уурхаанаас манайх чинь голцоо түүхийдээ татдаг байгаа. Тэгээ уул уурхаагаас түүхийдээ татна гэдэг маань буцаагаад бүтээгдэхүүнээ уул уурхаатай гэрээгээр харилцсан одоо авалцдаг тийм тогтолцоо байгаа. Дээрээс нь бас манайх нэг колонкороо борлуулдаг. Өнөөдөр байгаль орчинд хэмжээний бохирдол үүсгэж болзошгүй байсан аюултай хог хаягдлыг дахин боловсруулж байгаа энэ үйлдвэрт төрөөс ямар нэгэн дэмжлэг үзүүлдэггүй байна. Тус компани хөдөлгүүрийн ажилсан тосыг дахин боловсруулж, дизель түлш гаргах төсөлд 3 тэрбум гаруй төгрөгийн хөрөнгө оруулалт хийжээ.
Гаргасан зарлаа нөхөх хэмжээнд хүрээгүй ч байгаль орчинд мөн л их хэмжээний бохирдол үүсгэж байгаа хаягдл ховнцар, тээвэр хэрэгслийн хуучин дугуйг дахин боловсруулж, дизель түлш үйлдвэрлэлийн 2 дахь шатны төслийг эхлүүлэхээр ажиллаж байгаа юм байна. Бидний энэ үйлдвэрийг босгосон цаг хугацаа бол үйлдвэрээ докторжуулах, гаргаж байгаа бүтээгдэхүүнээ одоо нутгшуулах энэ чиглэл дээр туршилт маань явж байгаад энэ оны 1 сараас ахгуулаад ерөнхийдөө үйлдвэрийн чиглэл ажиллагаа эхэлсэн. Үйлдвэрийн чиглэл ажиллагаа эхэлсэн ч гэсэн нэг төлөвлөгөө нормынхаа төвшөнд юм маань өрөхгүй. Түүхийд маань тасалдаж, түүхийдний бодлого маань бас нэг жоохон дутагдaltaй байгаа учраас үйлдвэрийн хүчин чадал нь тогтоосон тэр юм аа гэдэг чадахгүй. Ер нь цаг хугацааны ирэхээр үйлдвэрийн маань бодлого нь хэрэгжээд, түүхийд маань ингээд хэрэгжээд энэ хүмүүс одоо энэ эрх байгууллагуудын гаргаж байгаа хууль тогтоомжууд нь зөв шийдэл олох юм бол байгаль орчинд ээлтэй энэ үйлдвэрүүд нь энэ байгальд аюултайгаа хойдог дахин боловсруулах, нэг талаараа дахин боловсруулах, нөгөө талаар нөгөө үндэсний үйлдвэрүүд чиг утгаараа задлаа нөхөх юм боломж бол ингээд цаашдаа гарна гэдэг дээр бол итгэлтэй байна. Төрийн зүгээс ямар дэмжлэг хэрэгтэй? Ер нь бол төрийн зүгээс одоохондоо бидний хувьд бол ямар нэгтлэр одоо санхүүгийн дэмжлэгт усаагаар ширхтэй болоод байгаа. Одоо өөрснийгөө хөрөнгөөр гаргасан юм маань ингээд тулаа зогссон. Цаашдаа жишээлбэл одоо ингээд үйлдвэрээ улам өргөжүүлэх, жишээлбэл лабораторио итгэмжүүлэх гэдэг ингээд одоо гарч байгаа шийдвүүдээр зөв шийдвүүд гаргахын тулд энэ төрөөс бол санхүүгийн дэмжлэг одоо манай жишээлбэл үйлдвэрийн өргөтгөлийн төслөө байж байгаа. Энэ төслийг бид нар төрөөчлөө 100% гэж одоо гуйгаагүй тий. Энэ төсөл маань жишээлбэл 100% зөвсөхөд 30% нь одоо төрөө шийдэд өгөөч. Тэгэхээр зөвхөн энэ шийдчих юм бол энэ одоо дахин бас үйлдвэрүүд нь тогтмолчснараа бид нар байгальд одоо аюултай хаягдлуудыг дахин боловсруулснараа эргээд импорт орлого бүтээгдэхүүн болж энэ импорт орлого бүтээгдэхүүнүүд нь эргээд ард түмэнд ингээд одоо эергээр хямдхан очснараа бас ард түмний амьдрал маань аль талдаа дэмжлэг болгож явах болов гэсэн ийм зорилготой байгаа. Аюултай хог хаягдлыг дахин боловсруулж, импортыг орлох бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа үйлдвэр аж ахуйн нэгжүүдэд төрөөс олон төрлийн дэмжлэг үзүүлэх боломжтой. Татварын хөнгөлөлт, эргэлтийн хөрөнгө оруулалтын санхүүжилт, эсвэл тоногдох хөрөмжийн дэмжлэг гэх мэт. Гэхдээ энэ бүгд нь богино хугацааны дэмжлэг учраас зах зээлд олон аж ахуй нэгж бий болж, нэгнийхэн өрсөлдөх чадварыг бууруулах сөрөг нөлөөтэй юм. Хог хаягдлын тухай хуулийн шинэчилсэн найруулгын төслийг санаачлагч улсын их хурлын гишүүн Оюунгэрэл урт хугацаанд доктортой дэмжлэг үзүүлэх нь чухал байгааг онцоллоо. Энэ ч утгаараа шинэ хуулийн төсөл доктортой урт хугацааны дэмжлэг үзүүлэх механизмыг оруулж өгөхөөр төлөвлөжээ. Өнөөдрийн давхрын үйлдвэр шиг ийм аюултай хог хаягдлаар, энгийн хог хаягдлаар одоо үйлдвэрлэлийн процессд оруулаад дахин бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа энэ одоо үйлдвэрлэл бол цаашдаа нэлээд олон гарч ирнэ. Тэгэхдээ нэр төрөл болгоно өөр гарч ирнэ. Ягаад гэвэл зөвхөн цаас ашигладаг нэг үйлдвэр, зөвхөн шил ашигладаг үйлдвэр, зөвхөн одоо дугуй ашигладаг үйлдвэр, зөвхөн одоо маасал тос ашигладаг үйлдвэр гэдэг ингээд одоо хэрэгжилж байгаа давхар нөөц нь их өөр төрөл байна л да. Тэгэхээр энэ олон төрлийн давхар нөөцүүд дээр бид нар олон төрлийн үйлдвэрлэл гарч ирэх нь бол зайлшгүй болж байгаа юм л да. Тэгэхээр энэ үйлдвэрүүдэд яаж дампууруулахгүй байх вэ? Яаж тэр байгальд тэр хогийг хаюулахгүйгээр энэ үйлдвэрүүдэд ашигтай ажиллуулах замаар дэмжих үү гэдэг удаан хугацааны доктортой хөгжлийн бодлого энэ хуулинд орж өгж байгаа. Тухайн үйлдвэрийг бүр удаан хугацаанд доктортой ажиллуулах схемээр нь дэмжих гэж тийм ээ. Түүхэн эдийнхээ нөөцийг ингэж бүрдүүлнэ. Борлуулалтын сууг нь ийм байна. Тэр түүхэн эдийн нөөцийг ингэж доктортой ажиллуулахын тулд ийм доктортой байдлыг хангаж өгнө. Өрсөлд өөнийг нь ингэж доктортойгоор зохицуулж өгнө гэх мэтэр тэр үйлдвэрлэлийн одоо ажиллах орчин, эко орчныг гэж хэлж болно. Экосистемийн бүхлээр нь дэмжих гэж нэг ийм одоо бас хэлбэр байдаг. Тэгэхээр энэ одоо хог хаягдлыг бууруулах, хог хаягдлыг доктортой бууруулах байгальд одоо хог хаягдлын хортой хог хаягдлыг аль болохоор их гаргахгүй байхын тулд бид нар энэ давхрын үйлдвэрлэлийг бол системээр нь, схемээр нь, эко орчноор нь дэмжихээр тийм одоо залтуудыг бол оруулж өгсөн. Хог хаягдлын тухай хуулийн шинэчилсэн найруулгын төсөл нь үндсэн 5 бүлэг 38 зүйлтэй байхаар төлөвлөж байна. Хуулийн төсөлд байгаль орчны боловсрол гэсэн бүлгийг анхудаа шинээр оруулж, түүнд байгаль орчны боловсролын хамрах хүрээ, үндэсний байгаль орчны төлөвлөгөө, байгаль орчны боловсрол олгох байгууллага, түүний эрх үүргийг тодорхой болгохоор заасан байна. Мөн хог хаягдлыг бууруулах, урьдчилан сэргийлэх чиглэлээр иргэд төрийн болон төрийн бус байгууллага, албан тушаалтны үүргийг тодорхойлж, үлээсэн үүргээ биелүүлсэн эргэн аж ахуй нэгж байгууллагад үзүүлэх дэмжлэгийн талаарч тусгасан байна. Давхрын үйлдвэрийг дэмжих, урамшуулах талаар зааж өгөхөөр болсон нь хог хаягдлыг бууруулах боломжийг бүрдүүлэх эрх зүйн орчныг бүрдүүлнэ гэж тооцсон байна. Монгол улс дэлхийн засгийн газар буюу нэгдсэн үндэсний байгууллагын өмнө хүлээсэн үүргээ биелүүлж, хог хаягдлыг бууруулах, дахин боловсруулах, ашиглахад хог хаягдлын тухай хуулийн шинэчилсэн найруулгын төсөлд ихээхэн үүрэг гүйцэтгэнэ гэж төлөвлөж байгаамаа. Эцэст нь хэлэхэд Монгол улс ногоо хөгжлийн бодлогыг үр дүнтэй хэрэгжүүлэх эхний алхам энэ хуулийн төсөл болж байгаа юм.
онгон дагшин байгаль орчныг хамгаалахад иргэн бүрийн оролцоо чухал учраас хог хаягдлыг бууруулах, дахин ашиглахад иргэн аж ахуй нэгж чухал үүрэгтэй болж байна.